Тэгэхээр энэ дээр тохиргоо хийхдээ эхлээд ингэж байна гэсэн үг. Энд нэг jumper байгаа. Энэ jumper ыг хоёр шонгоо пермичгэлж хийж байгаад тэгээ блок дээрээ дараад нэг дараад нэг дээрээ 1 2 3 тэгээ 3-ын тоон дээр 1. За ингээд дарчингуут энэ улаан анивчаад эхэлнэ. Улаан анивччихвэл энэ галын тохиолдолд тохирцсон байна гэсэн үг. Тэгчээ дараа нь звук тест дарчихна. Аа ингээд галын тохиолдлыг чинь тохиргоо нь болчихж байгаа гэсэн үг. За одоо энэ пермичгээ буцаагаад авчна гэсэн үг. Ингээ авчихлаар галын тохиолдлын чинь хэвийн ажиллагаанд орчихно. За энэний өөр дээр нь 3 ширхэг хар өнгийн диод, а тэгэхээр 12 ширхэг эсэргүүцэл ирж байгаа. За тэрийгээ болохоор юу яаж гэсэн үг. Эсэргүүцлээ болохоор одоо диодон дээр хоёр талд нь холбоод яг энэ шиг холбоод холболт нь болохоор за хасах ZO, SO, хасах TV гэсэн энэ гурван хөлийг нь холбодог. Одоо өөрт ч юм бол гурван ширхэг ийм эсэргүүцэл холбогдсон диод байна гэсэн үг. За тэн дээр болохоор холбохдоо диодныхоо энэ тэмдэглэгээтэй энэ талыг нь болохоор нэмэх 12 вольт руугаа чиглүүлээд одоо нэм 3 ширхэг энэ диодны чинь үзүүр нь давхарлагдана гэсэн үг нэмэх 12 дээр. А диодны нөгөө хөл нь болохоор за одоо энэ дээр гурвууланг нь холбогдсон доош нь нугалаад харцсан байна. Одоо энэ дээр диодны нэг хөл нь ZO дээр, а нөгөө хөл нь болохоор нэмэх 12 дээр. Хоёр дахь диодны нэг хөл нь бол одоо тэмдэглэгээгүй тал нь болохоор SO, а тэмдэглэгээтэй цагаан тэмдэглэгээтэй тал нь нэмэх 12 дээр. А гурав дахь диодны тэмдэглэгээтэй тал нь нэмэх 12 дээр. Одоо энэ тэмдэглэгээгүй хар тал нь болохоор энэ TV дээр холбогдоно гэсэн үг. Одоо энэ дээр ингэ холбогдсон байгаа гэсэн үг. Ингээд TV дээр. А тэмдэглэгээтэй тал нь бүгд энэ нэмэх 12 дээр давхарлагдсан. А дуут дохио нь болохоор одоо хасах CO нэмэх 12 дээр холбогддог энэ дээр. Одоо энэ дээр энэ дуут дохио холбогдсон байна гэсэн үг. За энэний улаан нь болохоор улаан буюу нэмэх нь болохоор нэмэх 12 дээр, а тэмдэглэгээтэй хасах нь болохоор хар нь болохоор одоо ZO дээр холбогдоно гэсэн үг. Дуут дохио нь ерөөс энэ хоёр дээр л холбогдож байна. Энэ хоёр дээр. За юун дээр болохоор зооныхоо холболтыг болохоор одоо энэ дээр нэмэх хасах хар улаан утсаар холбогдсон байгаа гэсэн үг. За улаан нь болохоор хоёр дээр, а хар нь болохоор дөрөв дээр холбогдож байна. За энэ зооноос одоо энэ станцаасаа гарсан утас одоо энэ холболт нь болохоор улаан нь нэгдүгээр зон дээр, хар нь болохоор хасах одоо энэ Т буруу харцсан Т энэ off дээр гэсэн үг. За эхний нэг зон дээр энэ утаан мэдрэгч ингээд холбогдчихож байгаа. А дараагийн утаан мэдрэгч нь болохоор ялгаагүй одоо хоёр дээрээс нь аваад хоёр дээрээс нь улаан нь, а дөрөв дээрээс нь болохоор буюу хасах нь аваад дараагийн мэдрэгчнийхээ хоёр дөрөв дээр нь яг ижилхэн ингэ холбогдчихно. А энэ эсэргүүцэл нь болохоор ерөөсөө нэг зон дээр нэг ширхэг эсэргүүцэл тавигдана. А одоо хоёр нэг зон дээр 10 мэдрэгч холбогдоод арвуулан дээр нь эсэргүүцэл тавихгүй, зөвхөн нэг зон дээр нь одоо нэг мэдрэгчэн дээр нэг л эсэргүүцэл тавина. Тэгэхээр одоо нэг зон дээр нэг эсэргүүцэл гэж холбогдсон байна. За энэ гараар мэдээлэгчийг болохоор хоёрдугаар зон дээр холбогдсон байна. Одоо яг нэмэх хасахаар нь харыг нь болохоор хасах дээр, улааныг нь болохоор нэмэх дээр нь холбогдсон байна. За сул борт үлдэх юм бол энэ үлдсэн эсэргүүцлээрээ одоо 8 9 2-ыг ингээд пермич хийгээд битлэхийг битүүрүүлсэн шиг ингээд заавал битүүрүүлэх ёстой. За ингээд болчихсон. Одоо ажиллагаа нь ямар ажиллагаатай байна вэ гэхээр. Одоо энэ дээр 8 9 дээр хэлхээг нь ингээ битүүрүүлсэн. 1 2 дугаар зон дээр одоо 1 дугаар зон дээр нь утаа дулаан хоёр өгсөн, 2 дугаар зон дээр гар мэдээлэгч. За дууг нь түр харч. За одоо эндээс гар мэдээлэгчийг дараад ажиллуулчих. Энэ 2 дугаар зон дээр.